Сая ингээ ярьж байхад бол за цэдэн бол дарагыг ярьлаа. Тэгээд манай Чойсон гогч бас оруулаад ирлээ. Тэгээд энэ 16 онд ойн болох юм байна. Одоо бол 15 он 100 жил. Тэгээд өнөөдөр энийг улс төрийн өнгөстэй тэгээд өөрсдөө наах маягтай яг л одоо тухайн үед нь Москвад баг тэр зов зүдэрж байхад нэг хажууд нь байсан юм шиг төрөхт нь бас тэр гэрт нь баг эхвэрж авчихсан юм шиг л энэ Хөрлөбаатар гişүү яриад байна л да. Тэгээд яг л нөгөө нэг сайн талын өөр дөрөө наах гэсэн маягтай иймэрхүү нөгөө нам маань одоо байж л байсан шүү дээ. Төрүүн тэр хүмүүс ярьж гээ. Энэ цагаатх ажлыг одоо нилээ эртнээс хийж яагаад болоогүй юм. 70 хэдүүлээ ингээд сонгогдсон. Тийм байх үедээ энийг ярьж яагаад болоогүй юм. Тэгээ өнөөдөр нэг юм зүйл яриад өгдөг. А ингээд ярих юм бол бас нилээ асуудал байна. Үнэхээр одоо бид нэр одоо Монгол хүнээ, Монголын төр засаг, Монгол үдирдэгч та ингээд яриад сууж байгаа нь маш сайхан байна. Ийм боломж бол одоо 90 оноос хойш гарлаа шүү дээ. Өмнө бол гараагүй байсан. Тэгэхээр энийг бол маш зөв зүйтэй үнэн зөвөр нь шийдэх ёстой. Мэдээж хэрэг цэдэн бол даргын үе тухайн үедээ бас алдсан онсон зүйл зөндөө байгаа уха. Тухайн үеийн цагийн нөхцөл байдлаас болоод гарцаагүй тийм байдалд орохч ийм тэр хилмигдл энтрид оролцох гарцаагүй тийм нөхцөл байсан баг. А гэхдээ ямар ч байсан 40 хэдэн жилд бол энэ улс орныг өдий зэргийн дайтай болох гэд бол нилээ их хөв нэмэр оруулсан. Энийг бол хэн ч үгүйсгэжгүй. Мэдээж зэрэг 200-300 жилийн хугацаанд одоо ертөнцийн нэг мухар болцсон байсан. Манай 400-500 мянган хүнтэй болцсон ийм улс орныг за 70-80 оноос эхлээд тэр хэр бортог өнөөгийн соёлцсон байшин барилгатай ийм улс орон болох гэд бас энэ хүний хувь нэмэр их байсан баха. Энтэй эргэлзээд байх юм баг. Яг энэ байдлаар адилтгаад ингээ хандх юм бол ихтэй бидний бас нэг туушрсан юм байдаг. Тухайлбал одоо Увсүүн гэдэг үртэл ойлголт гаргаж ирэх гэдэг шээ зарим нь. Мэдээж хэрэг манай Увсан аймагт бол Баяд, Дөрөвд гэдэг үндэстэн амьдарч байдаг. Бүгдөө л монголчууд. Тэгээ би одоо юу хэлэх гэдэг нь одоо бас Чингис хааны маань их хилмигдүүлж ялаа шүү дээ. Энэ одоо 60-70 жилд бол аа нэрийн чилж дуусаж болохгүй юм байла. Тэгээ тэр хүнийг ярддаг энэ Монгол улсын чинь анхнаас нь байгуулсан энэ Монгол үндэстний чинь бий болгосон тий энэ одоо Орос, Гятад, Энтэг тий энэ улсуудыг чинь бий болгож өгсөн хүн чинь манай Чингис хаан шүү дээ. А тэднэр нь болохоор бүгдээрээ одоо ад үздэг. А Монголдо бол сүүлийн 70 жил 100 жил бол ярьж болдгүй байсан. Ярьсан хүмүүсийг бол хилмигдүүлдэг байсан. Тэгэхээр одоо бид нар энэ хурал маань төр засаг маань бас ингээл ингэж хэлмэгдүүлж ялаа ингэж одон медалийн сэргэн гээл Чингис хаандаа бас юм тогтоол гарах болж гинөө. Асуудалт одоо нэг л маягаар хандах хэвэл доо. Тэгээ нэг сонгуулийн уур амьсгал оруулаад удирдахчдаа бид нар ингээд нэг туулаас нөгөө туул руу наваачаад байхын зөв ч юм уу буруу ч юм уу би бол энэ дээр эргэлзэж байна. Тэгээ дистратал явъя л да. Одоо төрсөн нутг нь бол яа харахгүй одоо хинтийн дэлгүүн болдогд байгаа. Тэмүүжингээсээ л эхлэе л да. Энэ улс орныг бий болгосон. Тэр одоо 70-80 жил үг хэлэх тэр эрхийг хааж исэн, хааны маань доош нээж исэн. Тэр нам нь одоо уучлахгүй л да. Доктолоо бас гаргал да. Яг л адилхан байгаар. Тэ? Асуудал ингэж л ханамаар бахи. Монголчууд бид нар монгол хүмүүсээ л ярьж байгаа юм бол тэгэхгүй тэгээл нэг хойноос нь дундаас нь ийм маягаар хандаж болохгүй нөхдүүдээ. Бид нэг тогтоол гаргаснараа тий хүмүүсийг тэгээд цагаатгаад ингэж яддаг юм биш. Тэр бол арт түмний сэтгэлд нь байдаг зүйл, түүхэнд байдаг зүйл. Аа тэр түүхийг гажуудуулаад нэг сони сони юм яриад өөр дөрөө наах гайл. Тэгэл баг одоо чэдэн болгой одоо өргөмөл хөөхд байсан айтай юм ярих гэдэг шүү дээ. Одоо ачин ч юм уу юу ч юм тий. А яг Анастасия гэдэг охин бол сая ирээд буцаж ирсэн. За манай баяр сайхан гişүн бид нэр одоо манай хэдэн залуучууд улаан ут хүртэл гаргаад ингээй явж ийсэн. Тий. Бас яривал ярих юм байна. Тэгэхээр энийг одоо зөв талаас нь хандаач ээ. Би бол эргэлзэж байна. Тэгэхээр энийг одоо өнөөдөр ярих юмгүй юм биш. Улс орны нөхцөл байдал хүнд байхад тийм